алгидэг диважин биш үдэ хүн гэдэг чинь гээг гуурхан биш үдэ орчлон хорвоо дээр бүтэхгүй зүйл гэж байдаг юм хагцахгүй хосууд учрахгүй хоёр гэж байдаг юм учралт хоёр чидэд хоёр гэхдээ хүүний амьдрал гэдэг атаад бихэлсэн утас бишээ гэхдээ хүүний амьдрал гэдэг атаад бихэлсэн утас бишээ жаргал зовлон хамт энэ хорвоо дээр жаргалыг би чамда хосоо намлахгүй дээ орчлон хорвоо дээр бүтэхгүй зүйл гэж байдаг юм хагцахгүй хосууд учрахгүй хоёр гэж байдаг юм учралт хоёрын чибит хоёроо гэхдээ хүүний амьдрал гэдээ татаад бихэлсэн утас бишээ гэхдээ хүүний амьдрал гэдээ татаад бихэлсэн утас бишээ учрахгүй хоёр гэж байдаг юм учралт хоёр чибит хоёр гэхдээ хүний амьдрал гэдэг татаад бихэлсэн утас бишээ гэхдээ хүний амьдрал гэдэг татаад бихэлсэн гэхдээ хүний амьдрал гэдэг таттаад бихэлсэн утас бишээ.